Энэ 7 хоног зарим хэвлэл мэдээллийн хэрэгслэр тагнуул ерхий язын дараа гарсан хурц гэдэг нь одоо энэ Hera Entertainment-ийн Баатар нарыг бас одоо хууль бусаар таган чиглэсэн байж магадгүй гэдэг зүйлүүд нийтлэгдсэн баг. Тэгэхээр энэ тал дээр яг тайлбар өгөөч. Энэ дээр одоо тагнуулын байгууллага шалгаж байгаа хурцнараас энэ талаар яг мэдүүлэг авсан зүйл байгаа юу? Хурцыг дуудаад ирээд тайлбар мэдүүлэг өгөхгүй байгаа гэдэг ийм зүйлүүд хүртэл нийтлэгдсэн байсан. Тэгээ энэ талаар та яг мэдээлэл өгөөч. За найруулагч Баатарын гаргасан гомдлын дагуу тагнуулын байгууллага дээр тухайн одоо олон нийтийн сүлжээнд гарсан мэдээлэлтэй холбогдуулаад бичлэг алдагдсан гэх асуудлыг шалгах ажиллагаа явагдаж байна. Хэрэг бүртгэлтэй хэрэг нээгээд шалгах ажиллагаа явагдаж байна. За тухайн одоо мөрдөн шалгах ажиллагааны явцад тухайн зарим одоо алдагдсан гэдэг байгаа бичлэгийг одоо гүйцэтгэх ажлын шугамар олж авсан байх магадaltaй юм нөхцөл байдал урьдсан байдлаар тогтоогдоод байна. За хэрэгт холбогдуулаад одоо хэд хэдэн хүмүүсийг дуудаж шалгаж байгаа. За тэр тагнуулын ерхий газрын дараагаар ажиллаж байсан хурцыг бол дуудсан. Одоогоор бол ирж мэдүүлэг өгөөгүй байгаа гэсэн юм мэдээлэл. Яг энэ Hera Entertainment дээр гүйцэтгэх ажиллагаа явуулсан гэдэг нь одоогоор тогтоогдсон гэж ойлгож болох уу? Үнэн үү яг гүйцэтгэх ажиллагаа явуулсан гэдэг нь? За гэмт хэрэг үйлдэгдсэн асуудлыг бол шүүх эцэслээ шийдвэрлэнэ. Гэхдээ одоо мөрдөн шалгах ажиллагааны явцад бол урьдсан байдлаар тухайн амжилтыг бол гүйцэтгэх ажлын шугамар олж авсан гэдэг байд нөхцөл байдал тогтоогдсон гэсэн. Тухайн амжилтыг бол гүйцэтгэх ажлын шугамар олж авсан гэдэг байд нөхцөл байдал тогтоогдсон гэсэн. Тухайн амжилтыг бол гүйцэтгэх ажлын шугамар олж авсан гэдэг байд нөхцөл байдал тогтоогдсон гэсэн. Ямар үндэслэл баримтаад байгаа вэ? Хэлж болох уу? За одоо хэрэг шалгах ажиллагаа явуулж байгаа учраас үүнээс илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгөх боломж байхгүй наа. За хурцаас тайлбар мэдүүлэл авъя гэж хэдэн удаа яг одоо ирээч гэж хэлсэн бэ ер нь? За 2 удаа дуудсан байгаа. Ирээгүй юу те? Одоогоор бол ирж мэдүүлэг өгөө. Одоо энэ цааш ирэхгүй тохиолдолд яг яах ёстой вэ? За хуулийнхаа дагуу дараагийн дараагийнхаа арга хэмжээ Хуулийн явуулна. яг юу гэсэн бэ те? За прокурорын дуудаа ирүүлэх хугацаар ирүүлнэ шүү дээ. За. Өнгөрсөн хугацаанд энэ хэрэг яагаад одоо удаашрсан бэ? Яагаад ажиллагаа хийгдээгүй вэ гэдэг асуудал яригдж байгаа шүү дээ. Тэгээ энэ дээр одоо ямар учир шалтгаан байсан юм бэ? За шалгах ажиллагаа бол явагдаж байгаа. Тэгээ гомдол өгсөн гомдлынхаа дагуу шалгах ажиллагаа явагдаж байна гэсэн. Яагаад ингэж удсан юм бол энэ ч 7 жилийн өмнөх асуудал юм. За тэрэн дээр би бол одоогоор нэмэлт мэдээлэл өгөх боломжгүй байна те. Хурцнаас ч өөрөө нөгөө эрүүдэн шүүсэн гэдэг асуудлаар шүүхтээрээс асуудал нь явж байгаа шүү дээ те. Тэгэхээр энэ дээр одоо чааш тэрвээ буруутай ингээд мөрдөн шалгах ажиллагааны явц тогтоогдвол Hera Entertainment энэ асуудал нь одоо зүйл анги нэмэгдэж явах уу энэ тал дээр. Тэрийг бол би одоогоор хэлж мэдэхгүй те. Энэ бол тусдаа хуулийнхаа процессыг явцад бол хуулийн номынхаа дагуу шийдэгдээд явна гэсэн. Ер нь тогтоогдол хоёр тусдаа асуудал байгаа шүү дээ. Тий, хоёр тусдаа асуудал байгаа тий. Гүйцэтгэх ажиллагаа Hera Entertainment дээр явагдсан гэдэг нь тогтоогдол ямар хуулийн хариуцлага хүлээлгэхээр заагдсан байт юм бэ? Энэ төрлийн. За эрүүгийн хууль заасныхаа дагуу хариуцлагын тооцоод явна гэсэн. За. Одоо хурцаас гадна тагнуулын ажилтнууд энд бас холбогдсон байгаа юм байна гэж ойлгоо зөв. Өөр ингээд хэрэг шалгах ажиллагаа явуулж байгаа учраас энэс илүү би нэмэлт мэдээлэл өгөх боломжгүй байна. Зөв тагнуулын ажилтнууд бас энэ цуг одоо оролцсон гэсэн үг шүү дээ тийм үү? Энэ хурцаас тэрийг би бол одоогоор өөрчилж хэлэх боломж байхгүй. Шалгах ажиллагаа бол явуулж байгаа гэсэн үг тийм. Тэгээ хэрэг шалгаж байгаа хүмүүсийг бол би нэр дурдаад авах боломж байхгүй. Нэр дурдахгүй зүгээр хичнээн тооны шалгах ажиллагаа бол явуулж байна гэсэн. За. За За баярлалаа. За.